дугаар зүйл ер нь энэ том асуудал юм байгаа шүү дээ. Оюуд тухайн гэрээ анхны хөрөнгө оруулалтын хэмжээ бол 1.4 тэрбум доллар байсан. Дараа 1.7 болсон. Одоо бид 1 тэрбум 658 сая долларын тухай ярьж байгаа шүү дээ. Чи оюуд тулгын анхны хөрөнгө оруулалтад тэнцвэр хэмжээний мөнгөнд үнэтэй юм ярьж байгаа. Дараад нь Монголын хүүхдүүд, ирээдүй, бидний ирээдүй татвараараа төлөх мөнгө. Энэ бол ноцтой асуудал учраас энэ дээр ийм арчаагүй байхад харамсаж байна. Тэгээд нэгдүгээр Монголын газрын төсөл боловсруулах үйлдвэр төрийн өмчт хязгаарны хариуцлагатай компани зохион байгуулалтаар хангаж ажилладаг төрийн захиргааны төв байгууллагыг тогтоох гэж байгаа дээр төрөний ярьсан гаргасан саналтай санал байна. Яг сангийн яам, зам тээврийн яам, гадаад харилцааны яамууд энэ дээр оролцсон шүү. Энэ чинь том зээлийн асуудал яриад байгаа учраас би сангийн яамыг ярьж байгаа шүү. Том зээл яриад байгаа байхгүй. 1.6, 1.7 тэрбум долларын зээл. Хоёрдугаар зүйл. Монголын газрын тас боловсруулах үйлдвэр төрийн өмц компани 24 оны төсвийн тухай хуулийн төсөлд мөнгө нэмж оруулна гэж байгаа. Энэ дээр миний оруулах гэдэг санал гэвэл зарчмын дүрдээ санал бол тэр 30% нэмэгдээд байгаа 400 тэрбум доллар дээр хөндлөнгийн экспертийн дүгнэлтийг заавал Монголын талаас гарах хэрэгтэй. Зүгээр тэр энтэг компани амар шийднэ гэж байх ч үгүй. Би бол энэ дээр 400 тэрбум доллар дээр голоо зогч. 400 сая доллар шүү. Чарт эсвэл нэг бүр дэндүү их мөнгө байхгүй. Дэндүү их мөнгө. Хэдэн мянган сургууль цэцэрлэг. Энэ дээр оруулах хэрэгтэй. Энэ дээр заавал хоёрдугаар заалт. Гуравдугаарт. Энэ газрын тосны тал дээр тэр газрын тосны тэр дачин хамсгаас л гэрээ байгуулж нефт авна гэд газрын тосны хуулийн дээр нь ч байгаа. Энэ ингээ эзэнгүй хайцсан. Дээд шатны эрх бүхий байгууллагатай гэрээ хэлцэл байгуулах зарчмын ажлыг оруулах. Энэ дээр нэр заагаач. Ерөнхий сайд оюун эрдэнэ. Ерөнхийлөгч хөрөлсөх. Бүс нутгийн гэрээнд юм уу? Улс орнын